За энэ архитектын цогцоорох та тэмцэх асуудал бол төрийн бодлогын хамгийн чухал ажлын нэг байх ёстой. Энэ хуулийн төслийг дэмжихгүй байгаамаа, дэмжихгүйгээ би үг хэлэхдээ хэлье. За энэ архины үйлдвэрлэл хэрэглэгчийн эрх ашиг бол Монголын төрийн бодлогод хамт тусгах ёстой. Энэ хууль бол өнөөдөр архитектын цогцоорохтой холбогдсон болон бусад харилцааг зохицуулахад үжил баримтлалын хувьд бол учир зүтгэлтэй байгаа тухай би хуульзан байнгын хороонд ярьж ирсэн. Дахиад энэ асуудлаа би асууя. Энэ чөлөөт үсэд сүүгээр үйлдвэрлэл эрхлэх асуудлыг тухайн чөлөөт үсийн захирагч болгоно гэж энэ хуулийн төсөлд оржээ. Гэхдээ энэ ч одоо тэнд ферм байгуулах юм уу? Эндээс одоо сүү зөөх юм уу? Энэ чинь гурван чөлөөт үс байгаа шээ. Замын үд алтан бүтэг цагаан үр гэдэг. Ийм амьдралд хэрэгжээг үзүүлэх тунхагийн шин чанартай яагаар оруулж ирсэн юм бэ? Хоёрдугаар нь архийг соёлтой хэрэглэн, соёлгүй хэрэглэнэ гэдэг байна. Энийгээ дахиж тайлбарлаж хариулт авъя. Хуульзан байнгын хорооны хурал дээр татвар барааны дэлгүүрийн асуудлыг хөндөж тавьсан. Өнөөдөр татвар барааны дэлгүүр гэдэг энэ далд бизнес байдаг. Энд 7-10 тэрбум төгрөгийн цогцоорлох хумдааг татваргүй барааны дэлгүүр гэдэг тусгай зөвшөөрөл авсан аж ахуйн нэгжүүд оруулж ирж татваргүйгээр Монголын одоо зах зээл рүү борлуулдаг. Энэ татваргүй барааны дэлгүүр олох зөвшөөрлийг тусгай зөвшөөрлийн тухай хуулиар Монгол Улсын гайлийн ерөнхий газар олгож байгаа. Гэтэл хуульчин байнгын хорооны хурал дээр Нямбаатар сайд гадаад харилцааны яам олгож байгаа гэдэг юм ярьсан. Гадаад харилцааны яам хэдэн одоо тусгай зөвшөөрөл олж захин хариулах юм. Сайн нөгөө тусгаар төвшөрлийн асуудлыг асуулаа шүү дээ. За төрийн нарийн бичгийн дарга баасан дорч 83 дугаар микрофон дээр хариулъя. За чекшны асуултанд хариулъя. Хувь зүйтэй тэр юм баасан дорч. За энэ хуулийн нэг гол үзэл баримтлал нь бол нэг хэрэглээ байгаа. Архны, ПМ-ний дарсны хэрэглээ байгаа. Мэдээ соёлтой хэрэглээ гэхээсээ илүү энэ бол илүү цогцтой хэрэглээ тал руугаа зөвсөлтүүдийг хийж гсэн байгаа. Жишээ нь ямар цаг хугацаанд архийг худалдах юм? А хэн яаж зөвшөөрөл өгөх юм? Үйлдвэрлэл дээр нь хэрхэн яаж хяналт тавих юм? А яг тэр арх цогцоорлох хундаагаар үйлчлж байгаа үйлчлэгээний тэр хоёр төрлийн тусгай зөвшөөрөлтөө аж ахуйн нэгжүүд маань ямар шаардлагыг тавих юм? А тэр 21 насаас дээш настай итгээд иргэдэд бол цогцоорлох хундаагаар үйлчлэхээр байгаа. А тэднэрт өмнө нь бол зөвхөн цагдаагийн байгууллага шалгадаг байсан бол энэ цогцтой хэрэглээ зөв хэрэглээ талаасаа тэр үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагын хамгаалагчаас нь авахгүйлаад бармайн үйлчлэгч нарт нь бичиг баримтыг нь шалгах 21 наснд хүрсэн үү хүрээгүй юу? А мөн тэр хоолны шаардлагыг тавьж байгаа мөн 14-өөс 22 цаг хүртэлх тусгай зөвшөөрөлтөд үйлчлж байгаа газруудад заавал одоо тийм цэвэр ус үнгүүгээр үйлчлэх мөн шаардлагыг тавьж байгаа. Тэгэхээр энэ соёлтой хэрэглээ мэдээж яригдсан тухайн эргэн талын асуудал. А тэр үйлчлэж байгаа үзүүлж байгаа байгууллагууд нь ийм зохистой хэрэглээг стандартад нийцсэн олон улсын жишг нийцсэн хэрэглээ тал руу анхаараа гэдэг зүйлийг хийж өгсөн. Хуулиар зохицуулж өгсөн юм а. За тэр чөлөөт бүсийн тусгай зөвшөөрөлтөд зүйлс үн бүтээгдэхүүнтэй холбоотой асуудалд бол одоо хүчин төгөл төр үйлчлэж байгаа хуулиарч тухайн орон нутгийн нийслэлийн засаг дарга болгож байгаа. А чөлөөт бүс дээр бол чөлөөт бүсийн засаг дарга, чөлөөт бүсийн захирагч олгож байгаа. Энэ бол одоо хадгалагдаж байгаа зохицуултыг хэвээр нь хадгалж оруулж ирсэн байгаа ч гэж байна. За. Татваргүй бараан тэр хүн сүтэй ачхой юмас. Тодруулах уу та? Ачаг шүнэ тодруулах уу? Үгүй юу? Аа за. За 1 минут ачаг шүнэ нэмжгээ. За гүйц тариулаараа ажил хийсэх тодорхой асуулт. Нямбаатар сайда би ер нь өө хайсангүй. Энэ татвар барааны дэлгүүр гэдэг энэ далд бизнесийг яаж зохицуулах юм бэ? Энэ нэг л чигчлэе гэж байгаа шүү. Энэ нуугаадах асуудал байхгүй шүү. Ийм юу байгаа шүү. Тэг. Бого өөрө гадаад хэрэг Нямбаатара тайван бай. Битгий уурлаа. Талчхан гэж юу гэсэн үг юм? За. Тугаа асуулт таг үүсэ. Загшуудаа. Нямбаатар сайд
За асуултаа шууд асуу. За хоорондоо харилцаа яриа. Эхлээд шүүний тавьсан асуултанд хариулъя. Би тэгж өөрийн чинь шүүмжилсэн өө хайсан гэрээс байсангүй. Энэ архитын цогцоорохта тэмцэх төрийн бодлогыг хэрэгжүүлээ л гэж асууж байгаа. Тэр татвар ууаны дэлгүүрийг яагаад зохицуулж болдгүй юм бэ? Энэ чинь далд бизнес байгаа шүү. Энэ төрийн бодлогоор яагаад болдгүй? Санхын сайд байна уу? Захам дээр хариулах уу? Энэ гайлын ерөнхий газар дээр асуултыг хариуцж байгаа гэж Батар шүү дээ. Татваргүй барууны тий. Тэгээ гайлын ерөнхий газрын дээр бас зарим асуудлууд энэ чинь сүхэж л байсан. Энэ татваргүй барааны дэлгүүрийг сохтууруулах ундаа борлуулах зорилготойгоор энэ одоо зөвшөөрөл өгсөн асуудлуудыг тойрсон бас гэмт хэрэг зөрчлийн асуудлууд хууль бас энэ зөвшөөрлийн байж болцгүй зөвшөөрлийн асуудлууд бас нэлээ яригдсан шүү дээ. Энэ бол бас анхаарал татах асуудал мөн үгүй юм уу? Тэгээ энэ бол юу болсон юм бэ? Тэр нь тогтоогдсон юм уу? Хуулийн байгууллага дээр өгсөн гэдэг яриа явагдаад байдаг. Хичнээн зөвшөөрөл олгохтоод байгаа юм бэ? Нийслэл хотын одоо хэмжээнд бүсийг нь тогтоод юм уу? Эсвэл хаач хамаагүй юм байж болт юм уу? Бүсийг тогтоох гэхлээр энэ олон улсын нийслэлгийн танхимч гэдэг юм уу? Тийм тодорхой бүс байд юм уу? Эсвэл одоо Улаанбаатар хотын эсвэл аймаг орон нутгийн одоо турта цэгтэр хөгцсөн юм уу? Энэ дээр сангийн сайд байгаа юм уу? Захам дээр тэгсэн үү? Сангийн сайд л хариулна л да. Гайлын ерөнхий газраас ажил хэсэгт оруулахгүй байсан. Ер нь дараа дараагийн хэлцүүлэгт гайлын ерөнхий газрын удирдлагуудыг хэлцүүлгүүд дээр оруулаарай. Томгийн газар амжиг хэлээ өгч. За.